За баярлалаа. Тэгэхээр энэ саяас гişүүдийн асуулт сайдын хариултаа холбоотой юмж тодруулах юм байгаа даа. Төрийн албаны хуулийн төсөл боловсруулах үндэслэл шаардлага дээр төрийн албанд захирах захирагдах хэсэг баримтлахыг заасан гэж төрийн албаны тухайн хуулийн заалтыг зааж байна. Энэ заалт угаасаа өмнө нь байсан шүү дээ. Угаасаа л ийм заалт байдаг төрийн албаны хуулинд. Тэгэхээр энэ хуулийн заалт барих юм бол угаасаа энэ өмнөх он жилүүдэд энийг аль хэзээний зөвсөлчих вэ л дээ. Анх авилгын эсрэг хууль 2005-6 онд орж ирсэн биз дээ. Тэгэхэд энэ чинь нэг хамтын удирдлага мэдрэлэг гэж ягаал хоёр даргаыг нь их хурлаас их хурл руу оруулж ирж ингэ томилдог болж эргэлэгчийн санаачлагаар үлдээ гэжсэн. Тэгэл яваад ирсэн. Тэгэхээр энэ заалттай холбоотой ингэж орж ирж байгаа бол энэ өнгөрсөн хугацаанд энэ авилгатай тэмцэх газрын дарга дэд дарга хоёр чинь энэ виендээ захирагддаггүй байсан юм уу гэж ойлгохтоор юм болоод байна шүү дээ. Энэ дээр хариултаа үнэхээр тийм бивиндээ захирагдах ёсыг мөрдөж ажиллаж чадахгүй байсан байгаагаа учраас одоо нэг үндэслэл болгож ингэж байгаамаа гэж ойлгохтоор юм орж ирээд. А нөгөө талаараа ганцхан статистикийн тухай сая асууж явах шиг нэс статистикийг жишээ болгоод ингэж ер нь бол дарга нь дэд даргаагээ томилоод явдаг болёо гэж байгаа бол нийгмийн зэгцлэхгүй юм уу? Нийгмийн одоо ингээд бүх байгууллагуудаа одоо ингээд төр албаныхаа хуулийг бариад ингээд явах боломж тэгнэ гэж ойлгож болох уу? Цаашид бол ерөөсөө ингээд бүх байгууллагуудыг ингээд зэгцлээд ерөөсөө дарга нь дэд даргаагээ ингээд томилоод ингээд явдаг болгоё гэж байгаа юм байна гэж ойлгож болох уу? Маш тодорхой асуултууд л да. Миний ойлгож байгаагаар авилгатай тэмцэх газар бол хамтын удирдлага хэрэгжүүлээд бас харилцсан бие биендээ хяналт тавиад ингээ явах тусгай субъект гэж ойлгож ийм заалт оруулсан юм байна гэж ойлгосон. Магадгүй зарим үед зарим удирдлагуудын хоорондын одоо зөрчил тэмцэл янз бүрийн болсон байхыг үгүйсэхгүй. А тэрүүгээрээ яг энэ анх ингэж томилж ирсэн энэ концепцаа бол эвдэж тухайн цаг үеийн юм уу хувь хүнтэй холбоотой хувь удирдлагтай холбоотой асуудлаар ийм асуудал гарч байгаа юм биш үсттэй гэдэг болгоомжлол байна. А үнэхээр авилгатай тэмцэх газар одоо ингээд юу засгийн газар гэмтрэхтэй тэмцдэг гол субъектийнхээ хувьд одоо энэ асуудалд ингэж орж ирж байгаа бол нэгэн мөсөн авилгатай тэмцэх газрын дараа засгийн газар томилож явдаг болох бүр тийм өөрчлөлт оруулж ирэхгүй юм уу? Сая үндсэн хуулийн өөрчлөлттэй холбоотой сайд тийм асуулт асуугаад байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ийм асуултуудад хариулт авъя. А нөгөө талаараа сая энд авилгатай тэмцэх газрынхан байхгүй шүү дээ. Бас юм асуумаар байна. Энийг төрийн албан албан хаагчийн нэг ажлын байрны тодорхойлолт гаргаж өгдөг юм дээр авилгатай тэмцэх газар яхаараа төрийн албаны зөвлөлийн баахан тодорхойлолтуудыг бичиж өгч тийм шаардлага тавьдаг юм. Ажилсан жил нь тийм байна, мэрэгжил нь тийм байна гэдэг. Авилгатай тэмцэх газар бол зөвхөн ашиг сонирхлын зөрчил үүсэж ийнүгүй юу гэдэг тодорхойлолт гаргаж өг байгуулга шүү дээ. А бусад төр ажлын байрны тавьж байгаа шаардлагад нийцэж ийнүгүй юу гэдгийг төрийн албаны зөвлөл гаргаж өгөх ёстой. Тэгэхээр энийг хэрвээ дүрм журм нь болохгүй байгаа мó яаж байгаа нь хууль зүйн яамныхаа хариулаар байна энэ дээр. Яагаад авилгатай тэмцэх газар энэ ашиг сонирхлын зөрчлийн мэдүүлэг дээр төрийн албаны зөвлөлийн хэрэгжүүлэх ёстой гаргаж өгөх ёстой тодорхойлолтыг гаргаж өгөөд ингээд эрхийг булааж аваад ажиллаад байгаа юм бэ? За, Намбатар сайд хариулъя. За, тэр үндсэн хуулийн өөрчлөлтийн хүрээнд хийгдэх ажлууд бол улсын хурлын 03 гэдэг тэр тогтоол заасан хүрээндээ ингээд хэрэгжиж явна. Ялангуяа ерөнхийлөгчийн зарим эрх үүргүүдийг хязгаарлах энэ үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орсон энэ ажлууд яг цаг хугацааны энэ графикийн дагуу явагданаа. Хууль оруулж ирэх болсон ерөөсөө л үндсэл бол би түрүү хэлсэн. Энэ мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа байгууллага бол гүйцэтгэх ажиллагаа явуулж байгаа байгууллага бол хамтын удирдлагын байгууллага бишээ. Баатарлаг гишүүн ээ. Жишээлбэл сонгуулийн ерөнхий хороо гих мэт байгууллагууд бол хамтын удирдлагын байгууллага. А энэ мөрдөн шалгах ажиллагаа явуулж байгаа гүйцэтгэх ажиллагаа явуулж байгаа байгуулга маань өөрөө эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хууль заасны дагуу
үйл ажиллагаа явуулдаг, мөрдөн шалгах ажиллагаа явуулдаг, ил талд мөрдөн шалгах ажиллагаанууд явуулдаг. Дээр нь гүйцэтгэх ажлын хууль, авилгын хуулиар энэ гүйцэтгэх ажлынхаа эсрэг гүйцэтгэх ажлыг байгууллагын дарга нь өөрөө өдөрдөж хариуцж явна гэсэн ийм зохицуулалттай нэгдүгээр зөрчилдөд байгаа маа. Хоёрдугаар нь би түрүү хэлсэн авилгын эсрэг хуулийн энэ 23 дугаар зүйл даргад нь ирэх олгочод дэд даргад нь ерөөсөө энэ хуулиар тусгаалan чиг үүрэг хариуцуулаагүй байгаа. За мэдээж зэрэг би бол одоо урд өмнөх тэр томилгоонуудад дарга нар ховор хорондоо зөрчилжээсээ яаж ясэн талаар мэдээлэл алга байна. Тэр мэдээж зэрэг хоёулаа их урлаас зэрэг томилогдсон хоёр албан тушаалтан хоёулаа доороо ажиллаж байгаа мөрдөгчнэрийг дуудаж хэрэг болгон дээр өөр чиглэлүүд өгдөг ийм зөрчилдсөн зүйлүүд бол урднаас гарч исэн гэдэг би мэдээлэл сонс. Тэгээ энэ дунд нь хэн хизүүтхүүгөл нөгөө хэрэг мөрдөж байгаа мөрдөгчнэрийн хувьд бол хүнд өөрөөрлөл дарган дуудаад эрүүг эрхэн шийдвэр хуулийн заасан эрх хэмжээний өрөөнд нөгөө хэрэгтэй танилцдаг тодорхой хууль заасан эрх хэмжээний өрөөнд чиглэлүүд өгдөг. За гэтэл дэд дарга нь мөн дууддаг, хэрэгтэй танилцдаг, бас өөр зүйл хэлдэг. Ийм зүйлүүд бол гарч исэн гэж бас өмнө нь ярьдаг. Зөвөр одоо бидний оруулж ирэх гээд байгаа энэ өөрчлөлтийн гол онцлог бол ерөөсөө л мөрдөн шалгах ажиллагаагаа нэг хүн хариуцаад явъя. Энд ийм хосолмол удирдлага хэрэггүй байна гэсэн нэг зүйл. За хоёрдугаарт энэ дэд дарга нарт чиг үүрэгтэй болох хэрэгтэй байгаа. Дэд дарга гүйцэтгэх ажлаа хариуцуулдаг юм уу? Эсвэл мөрдөн шалгах ажиллагаа хариуцуулдаг? Ийм эсвэл соён гэгэрүүлэх ажиллагаа хариуцуулдаг? Эсвэл санхүү аж ахуйгаа хариуцуулдаг? Ийм чиг үүрэгтэй маш тодорхой болгох боломж энэ хуульд нэмэлт өөрчлөлт орсноор хэрэгжиж эхэлнэ. За Баатар хөлөг дарга бүх байгууллагуудын дэдийг дарганд томилдог болох юм шүү гэд. Энэ бас яг энэ байгуулгын үүрэг онцлогоо шалтгааллах байгаа л гэж бодож байна. Жишээлхэд хил хамгаалалх ерөнхий газрын дэд даргаыг хууль зүйн сайд энэ тушаалаар томилж байгаа. Тэгээд дэд дарга болгон өөр өөрийн чиг үүрэгтэй байгаа. Энэ чиг үүрэг нь энэ байгуулгын удирдлагууд тухай бүрдээ энэ чиг үүргийнхээ хүрээнд нэгдэж шаталсан одоо тэр шуурхай удирдлага командыг хэрэгжүүлэх ийм бүр тогтсон уламжлалтай байлаа. Тэгэхээр энэ бүх байгуулгын дэдийг цаашид дарга нар нь томилдог болно гэж хэлж болохгүй байх энэ байгуулгын онцлогтой хамааралтай баха. Зүгээр ашиг сонирхлын зөрчлийн мэдүүлгийг авилгатай тэмцэх газар гаргаж байна. Энэ төрийн албаны зөвлөлийн ажлыг авилгатай тэмцэх газар хэрэгжүүлж байгаа гэдэгт би бол бас энэ тал дээр санал нэгддэг. Тэгээ манай энэ төрийн нарийн бичгийн дарга баасан дорж нэмж хариулах баха. Най тавтур микрофон байна уу? Най тавт. За, ажлаас нэмж харуулъя. Баасан дорж дарга. Хууль зүйлтөд хэргийн баасан дорж Баатар хөлөг гишүүний асуултанд хариулъя. За, нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах тухай бол 2012 онд батлагдсан. За, яг энэ 12 онд хууль батлагдсанаас хойш энэ хуулийн 23 дугаар зүйл заасан журмын дагуу төрийн албан томилогдчихж байгаа алба хаагчид энэ өрсөн мэдүүлгийн хувийн ашиг сонирхлын өрсөн мэдүүлгийг бүглэж явуулдаг. За, энэ ямар ямар албан тушаалтнууд энэ өрсөн мэдүүлгийг бүглэх талаарх жагсаалтыг хууль зүйн байнгын орноос баталж өгсөн байдаг. А ямар дүрм ямар журмын дагуу тэр өрсөн мэдүүлгийг хянахыг мөн хууль зүйн байнгын орноос баталсан тогтоолын дагуу хянадаг журамтай байгаа. Ингээд яг өрсөн мэдүүлгийг хүргүүлсний дараагаар авилгатай тэмцэх газар тухайн албан тушаалтны мэдүүлгийг хянахтаа тэр тухайн нэр дэвсэн иргэн маань ямар ажлын байрны тодорхойлолттой албан тушаал дээр нэр дэвшиж байгааг хянах учраас энэ төрийн албаны зөвлөлөөс баталсан тэр ажлын байрны тодорхойлолтыг татаж авдаг. А гэхдээ яг зөвөр энэ төрийн албаны зөвлөлөө зохион байгуулагдаж байгаа энэ нийт төрийн захиргааны албаачдын хурал зөвлөгөөн дээр бол яг Баатар хөлөг гишүүнээ тавьж байгаа асуудлыг бодвол зарим төрийн захиргааны байгууллагууд бол хөндөж тавьдаг. Яг энэ давхцаж байгаа зарим нэг зүйл гэсэн саналуудыг бол хилдэг. А энэ журам нь бол яг тэр хувийн ашиг сонирхлын мэдүүлгийг хянахтаа тэр ажлын байрны тодорхойлтыг нь төрийн албаны зөвлөлөөс батсан тодорхойлтыг хянаж авч үздэг байгаамаа. Ийм журамтай нөгөө хуулиараа. Баатар хөлөг гишүүнд нэг мэд төгөө. Тэгээ надад ашиг сонирхлын мэдүүлгийн юм чинь ийм шүү дээ. Тухайн ажил алуун тушаал дээр энэ хүний төрийн албаны зөвлөөс гаргасан ажлын байрны тодорхойлолт нь тэнцэж байна гэсэн хүмүүсээ тухайн байгууллага нь авилгатай тэмцэх газар руу явуулдаг байхгүй юу? За, энэ ингэж болж байна. Шаардлага хангаж байна. Ашиг сонирхлыг нь
ашиг сонирхлын зөрчил байна уугүй юу гэдгийг л нэг тодорхойлт гаргаад өгөөч ихээр дахиад баах юмнууд шалгадаг. Тэр одоо яам байна уу агентлаг юмаа мэдээд хууль дүрмээ мэдээд тэрнийхээ хүрээнд асуудал тавьж байхад тэрэн дээр нахад бахан ухдаг байхгүй юу? Ингээд өөртөө хамааралгүй юмар дүгнэлт мөглд гаргаж ирэх мэтлээ төвлөрүүлдэг асуудал аль ч байгууллагууд дээр байх гад байдаг. Тэгэхээр энэ бол авилгатай тэмцэх газар өөрөөсөө эхлэх хэрэгтэй шүү дээ энийг. Өөрөөсөө эхлэх зөвхөн дөр ашиг сонирхлын зөрчилтэй байна уугүй юу гэдгийг гаргах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр энийг за батруулах гэшөө 1 минут үзээгээд очгоо. Тэгэхээр энийг хууль зүйн байнгын хорооч тэр хууль зүйн дотоод хэргийн яамч гэсэн энэ асуудлыг нэг зөвцөлхөн зүйтэй маш их хүндрэлүүд гарч байгаа. Тэгээ наад нэг ийм журам мурмууд байгаад байгаа бол журмуудад нь өөрчлөлт оруулаад нэг тал руу нь гаргал та. Айсуул хуулиндаа өөрчлөлт болохгүй байгаад байгаа бол одоо ингээд сайн ингээд нэмэлт өөрчлөлт орж ирж байна. Хуйланд нь өөрчлөлт оруулаад ингээ явах хэрэгтэй байна. Иннээс л наад нэг хууль зүй эрх зүй орчныг боловсронгуй болгох гэдэг асуудал чинь эхлэх нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр хууль зүй дотоод хэргийн яам хууль зүйн байнгын хороо хоёр онцгой анхаарч ажиллаж өгөөрэй гэж хүсэж байна. Баярлалаа. За, сонлыг нь анхаараа. За одоо үндсэн хууль танхимаас улсын хурлын гишүүн Сүхбаатар асуулт асууна.